үүний тулд төрийн хариуцлага сахилга бат орнуудад хэрэгжих ёстойг улс төр дарга хэлж байна. Манай сэтгүүлч Эрдэнэ Шимэг зурглаач Батүлгийн нар Баян Өлгийн аймгаас мэдээлж байна. Сүүлийн 4 жилд Баян Өлгийн аймагт хуваарлсан төсвийн хөрөнгө оруулалт нэмэгдсэн. 2017 онд 21 тэрбумын төсвийн дэмжлэг авч байсан бол энэ онд 155 тэрбумд хүрсэн байх жишээтэй. Нийслэлтэй хатуучилтаа авт замаар холбогдсон зам барилга, гүүр, сургууль цэцэрлэг олноор баригдсан ч шийдэх асуудлууд бийг орон нутгийнхан хэлсэн. Эрүүл мэндийн салбар тулгамдсан зарим асуудлыг шийдэх боломжтойг салбарын сайд нь хэлсэн юм а. Эрүүл мэндийн салбарын хөгжил маань Ерөнхийн дурангийн эсслийн чиглэл рүү нэлээд хөгжиж байгаа. Тэгэхээр одоо энэ дурангийн эсслийг хийдэггүй бас нэг цөөхөн аймгийн нэг маань Баян Өлгийн аймаг байгаад байгаа. Тэгээ боловсон хүчнээ бас сургаж байгаа юм байна. Одоо таван төхөөрөмжийн асуудал байгаа юм байна. Тэгэхээр энэ дурангийн таван төхөөрөмжийн бас нэлээд өндөр өртөвтэй байдаг. Гэхдээ бид бүхэн одоо Баян Өлгийн аймгийнхаа нийт ард иргэдийг одоо энэ нутгалаа эндчлэнэ төгс хэрэгдлгүй сүүлчлэг авах боломжийн хангах үүднээс энэ онда багтагаад энэ дурангийн аппаратыг нь бас шийдэж өгнө. Дараагийн том шийдлийн асуудал бол хүний хөгжил. Хүүхэд залуусыг хөгжүүлэх төв Баян Өлгийн аймагт байхгүй. Харин ажилгүйдлийг багасгах шийдэл гарц байгааг хэлж байна. Говийн аймагуудад бүтээн байгуулалт жинхэнэ утгаараа явж байгааг одоо үзлээ лээ. Бид нар Баян Өлгийн аймгийн залуучууд энэ Монгол улсын бүтээн байгуулалтад оролцох бүрэн боломж байна. Эхний 10 хүүхэд бол өнөөдөр яг Дорногов аймагт очоод эмсүүдэд өнөөдрөөс эхлээд суралцж байгаа. Төгсөөд ирэх 6 сар эмсүүдэд өгсөөд шууд ажлын байр нь бэлэн. Эмсүүдэд сурах явцдаа бас цалинтай дотор байран шилжих гэсэн. 30 хүүхэд авна гэж зар тавьсан. Эхлээд 22 бүртгүүлсэн. Яг явахдаа 12 явсан. Хотод очихдоо 10 болоод ингээд замаас хасагдаад Цагаан нуурын бомтоор Оросын холбооны улстай мөн Хятад улстай хилдэг Баян Өлгийн аймагт гадаад худалдаа хөгжсөн. Энэ жилээс дотоодын аялал жуулчлал сэргсэн махны 6 үйлдвэртээ гадагшаа мах экспортлох боломжтой болсон гэж тус аймагт хөгжих олон давуу тал байгааг улсын хурлын дарга аймгийн иргэдтэй уулзахдаа онцлсан юм а. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу Баян Өлгийн аймгийн төв бол хот болно. Айл тодорхой татварын бааз зураа өргөжүүлж, бизнесээ өргөжүүлж аймаг өөрөө тэрнийг зарцуулж үүж. Тэгээд төвөөс одоо тэр сургууль бариад өгөөч, энэ цэцэрлэг бариад өгөөч биш. Орон нутгийнхаа энэ газар баялаг, хөдөө аж ахуй, мал аж ахуйгаа эрдэмтэнд оруулаад нийгмийн эдийн засгийн зохицуулж энэ дээр өөрөө дэтгэл зарцуулах чадвартай болох бүрэн боломж байна. Ингэж орон нутгийн хэрэг мэдлийг өгснөөр улс орнууд аймаг орон нутгад хөгжтөг дэлхийн жишг байна. Улсын хурлын намрын чуулганаар 80 гаруй хууль хэлэлцсэн ээ. Үүний 50% нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой иргэцийн том шинтэглүүд байна. Хуулийн төслүүд хэлэлцэхүйээр иргэд захимаар санал бодлоо илэрхийлэх боломжтой болсныг улсын хурлын дарга Баян Өлгийн аймгийн иргэдэд хэлж байлаа. Орон нутгийн үлдэг. Манай улс Эзэн Шингис хааны үлгийн нутаг Хинтэй аймгийг түүхэн